Сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй, үг яриа оновчтой оройтой 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 24-ний мягмар гарагийн дугаар шууд өрхөд бэлэн болоод байна. За, студид хөтлөгч Ханцаа Амын найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтрагчаар хүнс комплексын Smoke and Drive Bacon шинээр танилцуулалтайгаар мөн зорилго бүхэн үнэ цэнтэй хур автомашины зээл Omni Capital хамтран ажиллаж байна. Тооны ангийнхандаа орой мэндийг хүргэе. За, бүгд нь орой мэндээ түгжрэл мүгжрэл яаж гайгүй юу? Харин тийм ээ. Түгжрэл өчигдөр нөгөө бороо орсны дараа бол айхтар ах шиг. Өнөөдөр одоо ямар аа? Тэгсэн. Өнөөдөр харин ямар шүү байгаа. Гэхдээ Монголд ер нь түгжрэл байхгүй байж байхгүй шүү дээ. Бороотой бороогүй л түгжрэл гэж. Наадмын үеэр нэг багасвал багасах юм даа. Тийм, ер нь жоохон багасдаг те. Хотоос гараад тэгэхээр. Яг үнэ. Зогсоол сольж тавиал. Энэ тэндгүй гоё гоё зогсоол харагдаал. Тэгдэг шүү. Та тэд машин үздэг гэж. Байсан шүү дээ. Аа, байсан. Байсан үеэ бас юу зогсоолоос машин гаргаж оруулж гаргаад. Байсан үеэ бас дурсаж штэ хөөх юм. Үгүй надтай танилцахдаа яагаад машингүй байгаад байсан юм? Биш надтай энэ 2 жил ажиллахдаа машинтай байсан бол би гоё гоё сайхан юутай хөрвүүлж мөрвүүлээ гоё. Яг нэг жилийн байхгүй жилийн хугацаанд би машинтай байж байгаа зарсан шүү дээ. Йоо ямар аз. Би гоё хөрвүүлж авахгүй. Тэгээ би чамаас хожууд харна шүү дээ. Яг энэ цаг хүлээх юм уу? Үгүй дээ сэтгэл байвал хүргэж өгч яах гээд байгаа юм бэ та? Болно, хүлээж ин гэвэл хүргээд өгнө шүү дээ. Байна шүү дээ. Би бол байж. За, тэгвэл хамаагүй. Хүлээж. За, одоо их чивтэй машин ав заа. За, өнөөдөр онцлог таалган тий. Хамгийн эхэнд биш. Хоёрт холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн зам өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. За, радиод холбогдохдоо спикер чихэвч унтраагаад өөртөө хоч бодож олдгоо. Та дээрээс нь цаанаа дугаард байгаа радиогоо унтраагаад өгөөрэй. Эхний сонсогчийг авъя. Байна уу? Байна уу, орой мэнд? Орой минь хэн холбогдсон бэ? Шимпанзе. Шимпанзе. За, Чанцаагийн багт орсон. За. Бэлэн үү? Бэлээ. За, амжилт. За. Дэлгэхэд дээлийн чинээ, хамхихад ханцуун чинээ. Тэр юу вэ? Хан уу? Өө, ямар хан билээ? Гэрийн хан. Оо, зөв штэ. За, хүйтэн даахгүй байж гэдэргээ харж ар дээр ургана, тэр юу вэ? Хүйтэн даахгүй байж гэдэргээ харж ар дээр ургана. Аа. Тэр юу вэ? Ар дээр ургадаг юм чи одоо юу байж болох вэ? Харин юу байж болох вэ? Амьтай зүйлтэй холбогдож шүү. Хүйтэн даахгүй. Үс юм уу? Үс юм шүү. Үс ээ? Биш. Хүйтэн даахгүй байж Гэдэргээ харж ар дээр ургана. Гэдэргээ харж ар дээр ургана. Хүйтэн даахгүй байж гэдэргээ харж хойш хараад ар дээр ургадаг юм гэсэн үг шүү дээ. Амьтай зүйлтэй холбоотой. Сүүл юм болов уу? <laughs> Сүүл биш байлаа. За, байхгүй байна. Нэгийг таачлаа штэ. Баяр хүргэе. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За, баярлалаа. За. Сайхан гоё нэг ороотой л эхэлчихлээ. Тэглээ. Байна уу? Байна штэ. <laughs> За, орой мэнд. Орой мэнд, орой мэнд. За, Амигийн багт орсон онцоо тахад бэлэн байхаа? Аа, бэлэн. За, би бэлэн шүү. Аа, чагийн бэлэн биш гинэ. Ямаагаар нэрээ Маргаашнаас холбогдож яах. За. Ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт. Тэр юу вэ? Амьтай юмгүй. Юмгүй юм байна. Аа, нэ хагас өглөөд л юм байна. Амьтай жиж болно, амьгүй жиж Ер нь бол амилуулж болно, үхүүлчихэж болно. Ойлгомжтой л болчихлоо. За, ясан дотор. Сайхан халамжлаад байвал амилчихноо цаад болчихно. Өндөг юм уу? Зөв штэ ах, өндөг. За, дараачих нь амандаа аргамж чирэн тоононд тор нэхэд яах вэ баяртай. Болёо гэж. Цаг нь дуусчлоо ах. Гэхдээ нэгийг таачлаа штэ. Зөв штэ. Та ч өнөөдөр юу болоод байна? Энэ яг өмнөх нэвтрүүлгийг их анхааралтай үзсэн байна. Их анхааралтай. За, энэ 25 хуудасныхаа нэг рүү явлаа шүү тэгвэл. <laughs> За, баярлалаа ах. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, дараагийн сонсогч байна уу? Орой мэнд. Орой минь хэн холбогдсон бэ? Супермен ирлээ. Хэ хэ. За, тийм. За, Супермен. багтаа нэр өгөөрэй. Аа, сүйт тэрэг. Сүйх тэрэг. За. За. За, бэлэн үү? А, бэлэн, та хоёр бэлэн юм уу? Тэр бэлэн байна. Тэр ер нь дандаа бэлэн сууж байдаг төө. За, буруу ташаа суудалтай, бурхан ламын байдалтай. Тэнгэрийн цол мөнүүдтэй, тэмээн халуун зүстэй. Тэр юу вэ? Амьтай юмгүй юу лээ? Амьтай. Амьтай зүйл. Амьтан юм байна. Яг үнэ. Дахиад хичээл дээ. Буруу ташаа суудалтай. Бурхан ламын байдалтай. Тэнгэрийн цолмон нүдтэй, тэмээн халуун зүстэй. Сармагчин биш үү? Биш ээ. Бурханы суудалтай. Гэхдээ суудал нь буруу байгаад идэг гэсэн үү? Юу гэсэн бэ? А буруу. Буруу. Газрын амьтан гэдэг. Ямар юм гэнэ үү? Газрын амьтан үг. Аа нохой шумуул. Нохой шумуул хоёр газрын амьтад л та зөв. Тэ харин юу юм? Тий. Юу ч биш, аль нь ч биш. Аль нь ч биш юм бол. За уучлаарай. Хичээж чадсангүй. Муур биш үү? Муур биш. Аа за. За. Зүгээр юм болоо да. Харин тий. За юу арслан биш үү? Биш. А за. Хоёуланд нь ер нь таах боломж ер нь тийм мэдрэмж байхгүй байх шиг байна одоо. Олчлоо гэж. За. Мэдрэмжтэй бил болж байгаа гэж холбогдъё та. Тэгэхээс би бас мэдрэмжээ бэлтгэхээс. За уучлаарай. Багийн ахлагч аа. А зүгээр дээ зүгээр. Аа бараг ёслоод байгаа юм шүү. За зүгээр дээ. Би ингэж мэгээд байгаа юм биш үү? За ариг сайхан За нислээ шүү. За нис. Болгоомжтой нисээрээ хараалаа. Би эндээ үлдъё ингээд. За такси хэрэгтэй бол хэлээрэй. Аа за тэгье. За. Юу хэрэгтэй бол гэсэн бэ? Такси, такси. Аа. Унах юм уу? Та яасан такс гэж сонссон уу? Үгүй юу гэдгийг сонссон. Аа. За хамтран ажлыг танилцуулъя. Хүнс комплексийн Smoke and Rubicon шинээр танилцуулаад хамтран ажиллаж байна. Хүнс комплекс компани 1992 онд байгуулагдаж цар үүргээ улам өргөжүүлээд тасралтгүй 33 дахь жилд үйл ажиллагаагаа явуулж байгаа үндэсний ууган үйлдвэрүүдийн нэг байгаа. За дотоодын болон гадаадын стандартуудыг хангасан нийтдээ 100 орчим нэг төрлийн мах, махан бүтээгдэхүүн болон хиам үйлдвэрлэлийг хэрэглэгчдэд хүргэсээр байгаа ахнэ. Аа. За хүнс комплекс евро стандартаар Монголд бүр анх удаага smoked буюу нөгөө болсон бейкон, за мөн raw буюу одоо нөгөө түүхий бейконыг танилцуулж байгаа юм билээ. Тэгээ шинэ бүтээгдэхүүний онцлог гэх юм бол уталгатай, маш гоё юм тансаг амттай, цаг хэмнэсэн сонголт болж чадна. Ер нь нэг юм завгүй хүмүүс бол бас их тохиромж санагдсан шүү дээ. Тэгээ их хялбархан тэр чүүд хялбар миний хувьд хялбарлаа идэхэд асуудал ерөөс байхгүй. Гяс идэнэ гэж. Гяс яралцуулна шүү дээ тий. За тэгээ төгс шаржигнасан шаргал өнгөтэй, өвөрмөц үнэртэй таны хоолны зэсэнд бол шинэ амтыг нэмэх ийм бүтээгдэхүүн гарчихсан байгаа юм биш үү? Яг үнэн. За босон бейконыг болохоор тэг Цельсиэс нэмэх 4 Цельсийн температурт 10 хоног буюу за raw буюу түүхий бейконыг болохоор хасах 18 Цельсиэс доошгүй температурт 2 сар хадгалах юм билээ. За энэ бүтээгдэхүүнийг Улаанбаатар хотын сүлжээ дэлгүүрүүдээс худалдаа авах боломжтой байх нэ. Хаанаас л хаанаас. Холбогдох утасны дугаар 77 18 22 22 77 18 22 22 гэсэн дугаараар холбогдоорой. Баярлалаа хамтран ажилласан хүнс комплексийн Smoke and Raw Bacon шинээр танилцуулалтайгаар хамтран ажиллалаа. Баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр энэ шүддээс 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Энд ястай янз бүрээр та чинь Ногоон дээр их гинэ. Аа. Тэгэлгүй яах вэ? Юм л болж байгаа шүү. Би гинэ энд бас. Дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Орой мэнд. Орой мэнд. Сайн нэг эрэгтэй хүн дуугарсан та. Цаана айгу хартай тий хэнтэй байгаа. Хэнтэй байгаад байгаа юм бэ? Мухаар. За багтаа нэр өгөөрэй. Багтаа юу? Аа, юугүй. Мөстө кола. Мөстэй кола. Кола кола. За, энэ таах уу? Далд сурталчилгаа биш үү? Кола моло зараад байгаа юм шүү дээ гэж. А гү. Би бизнес. За. За. Дали хөөх дагзаараа тогшино. Тэр юу вэ? Алх. Өө зөв. Энийг ч одоо их мэднэ дээ. За эндээс энийг за энэ бас болохгүй. Өө энэ хүнд чинь хоёр ховдон дотор эцгийн 10 хүү хадгалаастай. Бүлийн 13. Үгүй. Бүлийн хурганууд. Зөв. Юу гэсэн үг? Тал дунд хуурай худаг тэр юу юм тэгвэл? Ямар юм аа? Тал дунд хуурай худаг. Тал дунд хуурай худаг аа. Аха. Аа. Аа нөө юу хүүс. Өө зөв. Мундаг та. Онгод нэг хэсэг гарсан байсан эргээд ороод ирч. Үгүй би энэ асуусан байсан асуусан. Одоо санаа зоволтгүй дараагийнх дээр их чи ерөөсөө гарч чадахгүй шүү энэ. Амжилттай болохгүй шүү. Би зохиоч хийгээч. Би хэд хэд юм зохиогоо тавьчихсан байгаа тэнд. За баярлалаа. Мөн байсан чи биш гэж хэлнэ. Тэгээд харин сая бол тэглээ штэ. Хөлийн 13 гингүүт нь биш ээ. Өөр юм. Арваа заавал хас. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Хүйс гэдэг асан байна бас. За эфирийн шүддээс 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байгаа. За би одоо шүү дээ та нараас бүр аймар юм. Асуудал. Одоо ингээл юм зохиогоод хүлээж байгаа манайхаа. Газ эднийг бичээд хийж хэзээ ч хариулахгүй те. Би л мэддэг юм баг. Чанцаагийн баруун талын чих аа тийм хариулт. Бүр яг тийм тоочтой. Аав их чи хүүсний нүх энэ гэсэн тийм хариулттай Оньсого. Хөмсгөний нэг ширхэг үс мүс гэж үгээд. Йоо, тэгэхгүй л бол таадгүй ч яах шиг те. Наа чинь бүр хэзээ ч таахгүй шүү дээ. Таанаа таа. Таах уу? Бас байж болох юм те. Яаж яж байгаад таачиж. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Би дотроо бодсон за гинэ. Аа, юу? Тэр чи мэдэж шин за гэхгүй юу? Аа, юуг вэ? Хүүс гэж дотроо бодож Хариулт нь үү? Хэн бодоод байгаа? Дотроо бодсон гинэ. Хэн бодоод байгаа юм бэ? Бодож байгааг нь мэдсэн. Хүн амьтан юм бодоод байгаа юм уу? Бүр аймар баа. Яа бодоод байгаа. Юм бодохоор Оньсого биш. Дараагийн сонсогч. Байна. Байна уу? Байна уу? Оройн мэнд хэн холбогдсон бэ? Оройн мэнд. Кофе. Кофе. Аа. За, кофе Чанцаагийн багт орсон бэлэн үү? Билээ. За, амжилт. За урт хүн уландаа үстэй. Тэр юу вэ? Оо, яаж байгаа юм бэ? Манай өндөрчүүлэг. Урт хүн тэр мань гараа авчлаа шүү дээ. За би та ихчээ. Энэ дээр үед нэг харагдчихсэн үлэг гүрвэлийн үлэг гүрвэл уландаа үстэй. Уландаа үстэй нэг гүрвэл байсан тэр биш үү гэж. Тэрний үлдэгдлээ ч болох. Аа, нөгөө юм тоос гөвдөг юм шиг чи. Юм урт ингээд биш. Биш үү? Ямар сүрхий юу ямар юм урт хүн уландаа үстэй. Энэ шууд утгаараа уланд нь үс байна уу? Байгаа. За яг урт уу? Урт. Урт үзүүртэй үстэй зүйл юм ээ. Амьтай юу? Амьгүй. Аа тий, амьтай байсан бол аам их чих гэсэн. Та ч бас намайг бодвол өндөр хүн шүү дээ. Үзүүр нь үсний нудаан толгойнх нь үснэ. Тэгтээ тий чи уул гэж яхаа чи миний уул яхаараа толгой дээр гарсан явж байгаа. Нөгөө тийш харуулж байна. Доош нь харуулаа та. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй. Арслан зан гинэ. Үгүй гэхдээ наа чи үнэхээр таамар Оньсого байна. Би өөрөө бүр тааж хүлээ дээ. Тийм үү? Чадан чадна. Арслан зан байж болох уу? Гэхдээ наа чи амьгүйгээ үстэй. Амьгүй. Энэ яг хуу арслан заны яс ээж болох юм боллоо. Ясаар хийсэн сэрээ байж болох уу тийм аймар тий. Бүр аймар хэрэг. Бийр гэж юм. Өө бийр юм биш үү? Биш. Биш учраас л би аймар уншиж байгаа байхгүй юу? Аа танд бол итгэхгүй шүү. Хариултыг ч уншиж ир магадгүй. Эйгүү. Тэр би аяг удаагүй шүү дээ. Аа Байна уу? Байна уу? Байна уу? Орой мэнд ээ. Орой мэнд ээ. Холбогдсон бай. Хурганы аваа, хурганы аваа. Хурга. Хэрүүл битгий өдөөдөө гэж. Айгу хэрүүлийн чанартай. Олон битгий асуугаад байл. За бэлэн үү? Бэлэн. За. Цагтаа цагаан, угтаа улаан, богтоо бор тэр юу вэ? Ямар олон өнгөний зүрх болж байна гинэ. Цагтаа цагаан, угтаа улаан, богтоо бор. Өөрөө чинь хурганы ав болохоор асуусан шүү энэ. Амьтай зүйл. Амьтай юм уу? Амьтай зүйл. Одоо тэр амьтны тэр өнгө зүсийг л хэлээд байгаа юм уу да? Амьтны өнгө зүсээ. Амьтан амьтан. Ер нь бол амьтан л хана. За яста талбад орж ирчих. Нэг санал болгох амьтан л уу? Хурганы ав. Хурганы ав байлаа. Тэр бол. Тэглээ. Тэгтээ биш байл. Баярлалаа. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. За, оройг сайхан өнгөрүүлээ. За. Хариулт нь гөрөөс байсан шүү. Гөрөөсий. Гөрөөс ч одоо цагаан гөрөөс байна, бор гөрөөс байна. Аа. Өнгө өнгийн гоё гэж. Янз янзын л гөрөөс байна. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30. Төлөө нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. За Вольтерын хөдөлгөөнд баяр баясгалан Вольтерын эмүүлгэл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн байгаа. За үений үрэвсэлт өвчний шинж тэмдгийн эмчилгээний олон улсын зөвлөмжид байдаг байна. За Вольтерын эмүүл гель нь арьсны булчингийн бүх давхаргыг туулж өвдөлтийн голомтод хүрч үйлчилнэ. Нэг түрхэхэд 12 цагийн турш үйлчилгээг барьдаг байна. Баярлалаа дэмжиж ажилласан Вольтерын байлаа. Баярлалаа. За энийг бас олж түрхдэг юм уу дөө дараагийн сонсогч. Байна уу? За энэ орой мэнд. Орой мэнд ээ. Хэнтэй холбогдсон бэ? Гүнжээ. Гүнж. Гүнжтэй. Гүнжтэй. Нэрээ сэлж чадахгүй л яваа мартчихал яваад байна. Өө одоо харин өөрөө чи яаралтай болов гэж бодсон шүү дээ. Би чи нэрээ солино шүү л гэдээсэн болцсон л байлээ шүү дээ. Тийм болцсон л. Зүгээрээ зүгээр гүнж угаасаа яг өөрөө яг гүнжтэн шиг хүн штэ. Хоолойны өнгө мөнгө бол Нэг ихэмсэг тий. Тийм, нэг л ихэмсэг хоолойтой шүү. Хэн бэ гэсэн чи гүнжээ гүнж. Тий. Арай өөр хэлдэг шүү та бас анзаараарай. Шал юмнууд яагаад таньдгүй гүнжийгээ гэж юм бэ. За бэлэн найсах тахта. Аа бэлээ. За амжилт. Галуун хүзүүтэй гахаа гэдэс те галаас холддоггүй тэр юу вэ? Галын хайч. Биш байлаа. Дахиад сонсъё ч. Галуун хүзүүтэй За гахаа гэдэстэй. Гэдэс нь Гахаа гэдэстэй. Галаас холддоггүй. Данх данх. Өө зөв. Дуун тэнгэрт сүүл нь газарт тэр юу вэ? Дуун тэнгэрт сүүл нь газарт. Байгалийн үзэгдэл үү? Биш. Аянга биш байсан. Биш. Амьтан амьгүй. Амьгүй. Би бас эхлээд нь аянга гэж бодсон. Дуун тэнгэрт Сүүл нь газарт. Энэ тохиолдолд Хогны шүүр. Хогны шүүрний дуу ч тэнгэрт хадна. Ер нь бол хүүхнүүд уначихаараа дээшээ явчихдаг үстэй. Үнэ. Би яг хувиасаа шонгийн модыг санал болгож байна. Биш үү? За биш байлаа. Хувиасаа юу. Хувийн хариултыг авсангүй. Баярлалаа. Уучлаарай. За баярлалаа. За зүгээр ээ. Орой сайхан өнгөрүүлээрэй баяраа. За орой сайхан өнгөрүүлээрэй. За. За. Дуун тэнгэрт Сүүл нь газар. Ясан биш ээ. Ясан. Будаа ажиллаа. Сая унших гэжсэн оньсгоныхоо юуг уншчихлаа л да. Нэг ясмаас Ястай юм таалах гэжсэн больчихлоо. Яндан шүү гүний. Яндан биш. Аа бас биш. Аа тэгээд юу юм бэ? Та түрүүнээс хойш баахан гонцгор юмнууд таалгаад байгаа. Энэ нэг гоцгоруудынхаа учрыг ол гэж. Болохгүй юм. Би нэг баахан гоцгор юмнууд. Тэнгэр баганадсан хэд юм таалгаад болохгүй байна. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Луу гэнэ. За үхсэн луу байж бас болох юм даа. Амьгүй зүйл те. Амьгүй. Тэрээр үхсэн байж бас болох юм тийм. Юу аймаар юм бэ? Аянга биш ээ. Би бас аянга гэж бодсон боловч аянга байгаагүй. Биш байсан. Яндан Шууд ингээд сонсохоор аянга шиг сонсогдож байгаа. Харин тийм лээ. Гэтэ биш байсан. За тэгвэл үнэхээр тэр дуу чимээ тэнгэрт хүрдэг юм уу? Хүрнэ хүрнэ. Тэнгэрт байтугай л хүрнэ. Байна уу? Байна уу? Орой минь хэн холбогдсон бэ? Аа, юу чангануулаад байна хайрхан. Яа яа. Чих. Байна уу? Байна байна. За энэ нөгөө дугаараад байгаа юмнуудаа болиулаарай хөө. Тэгэхгүй бол ер нь чихний асуудалтай болох гэж байна шүү. Спикерээ болиулъя. За бэлэн болчихсон. Бэлэн бэлэн. За. Чи хэнгэрэг цорох гэж. За хэн холбогдсон бэ? Эрдэнэ хоёр. Эрдэнэ хоёр өөртөө хоч өгөөрэй. Аа за Бамбарш. Бамбарш. Байхалт. За. За оньсого таахад бэлэн үү? Аа бэлэн. Ботон дотор болсон мах. Тэр юу вэ? Ботон дотор болсон мах. Бууз юм бэ? Биш ээ, будан дотор байдаг зүйл. Тэгэхээр одоо бут руу шидсэн буус бол биш л баг л та хариулт нь. Будан дотор болсон мах. Амьтай амьгүй. Өвс мөвсөн дунд байна. Амьтай штэ. Амьтай амьтай юм биш тэ хөө? Амьтай юм уу? Амьтан бол таарч байна. Амьтан жижиг юм байна уу? Өвс мөвсөн дунд. Хулгана юм болов? Биш ээ, тэрнээс жижиг. Хулганаас жижиг юм уу? Хулганаас жижиг. Хэд дахин жижиг юм шүү. Өө за. За мэдэхгүй юм. Мэдэхгүй. За. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Ундрах хэд. Наа чи бөө гэнэ. Хаа? Нөхөө дуун тэнгэрт гэдгсэн чинь. Аа. Тэрийг манай хүн тааж байна. Чинь тэгвэл бөө л энэ та. Магадгүй. Дүүн тэнгэр сүүл нь газарт гэсэн чинь. Бөө. Аа, ундрах гэж ундрах эгч биш юм уу те? Биш. Би энэ найруулагч хичээгээд л одоо бөө таагаа суугаад байгаа юм. Бас тэндээс таачихсан. тий, хариултыг шидсэн. Айгүй идэвхтэй оролцож байгаа юм байна гэж бодсон. Өөр хүмүүс юм шиг. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За, бутан дотор болсон мах бол шоргоолж шүү. Аа. Тий, шоргоолж байдаг. Бөөс гинэ. Бут. Бут нь одоо юу Үс ахгүй юу да. Бөөс нь болсон мах юм байлгүй дээ. Бутыг одоо үс гэж бодоод байгаа юм шүү. Тэгээ дотор нь гүйж байгаа. Аа, өвс гэж сонслоо шүү. Үс үс. Өвсөн дунд бөөс байгаа болов уу гэж бодоод. Өвсний бөөс гэж байх уу? Гэтэ нөгөө нэг ургамал дотор нэг тийм хаздаг амьтан байгаад байдаг үст. Оо, ер нь бол энэ амьтан чинь судалж дуусахааргүй л их байдаг үстээ. Ээ, зарим нь бараг нээгээчгүй байх, тийм ээ. Өтгөсөн байна. Өт гинэ. Биш ээ. Өт торхой биш. Байна уу? За. Орой минь. За. Радиогоо унтраагаарай сонсогчоо. Аа за. Аа за. Зөө хайрхан байна. За унтраасан уу? Унтраачлаа. За хэн холбогдсон бэ? Аа нахад. Нохоо зээх гинэ. Мөн үү? Оо. Аа. За нохоо зээх чанцаа эгчийнхэн багт орсон бэлэн үү? Эгчийнхэн гэцэн хэдтэй байсан бэ? Харин тий. 12. А зөв зөв Би ч 13 хүрсэн шүү. 13 хүрээд нилээ жил болсон. Тэгэхээр эгч нь эгчээ. Эгч юм байна, эгч юм байна. Ойролцоо маа тэгтээ бас. Ер нь л ойролцоо. Үе юм биш үү дээ. Бараг үе тэнгэл юм байна. За за. За бэлэн үү? Бэлэн. Урт хүн уландаа үстэй тэр юу вэ? Өө манай хүнээс юм. Аа Энэ хүүхдийн ёсох дунд байсан юм чи. Урт хүн уландаа үстэй. Амингүй. Шүдний цайз. Цойз биш. Цайз. Цойзноос урт. Сул дор угаадаг зүйл биш үү? Биш, урт. Илүү урт. Уурга. Аа. Биш. Амигүй гэдгээд байгаа тий. Амингүй. Айрагны бүлүүр биш үү? Биш. Бүлүүрээс ч урт. Юу? Бүс ээ. Бүс. Юуны бүс билээ хөө? Аа тэлээ. Тэлээ? Тий. <laughs> Биш байлаа, биш байлаа. Энэ дээлийн бүс байсан юм шүү. Тэрээр их хатуу идэлтэй. Хатуу. Аа. Арьсан бүс биш үү? Хатуу. Үгүй арьс чинь хатуу шүү дээ. Арьс чинь бас ингээ бүсэж мүсэж нугар шугарна шүү дээ. За. Орой сайхан өнгөрөөлөө. Хоёр эгч нь хэрэлдээд. За баяртай гэдэг. За та хоёр өөрсдөө хариулж байгаа. Өөрсдөө учраа гэдэг шиг. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд. Сэтгэгдэл дээр хүмүүс таасан байгаа юм гэж. Сэтгэгдэл дээр үү? Сэтгэгдэл дээр таасан байна. Таасан байна. Энэ гурван үсэгтэй зүйл мөн үү? Тэрээр үү? Тий. Тэрээр мөн ч байж магадгүй, биш ч байж магадгүй. За тэгвэл дөрвөн үсэгтэй гэнэ. <laughs> А тэгвэл дөрвөн үсэгтэй наахна гэж. <laughs> Энэ шүүрийг ста айг болоод хэлжээ. Дараагийн сонсогч манай. Манай. Радиогоо унтраагаарай сонсогч. Аа за. За, энэтэй холбогдсон. Тэг мэдээгүй. Аа сангийн сайд. Самгьяпсал гэсэн үү? Сангийн сайд. Аа. Яна би ер нь ажлаасаа гарахгүй л байсан байна. За жоохон өлсөнгүү байгаа шүү. Ойлгоорой. Яна сангийн сайд надад уур. Тэгэхээр самгьяпсалаас гоё пэж гэж. Жинхнээсээ сайд залгачихсан байх уу? За бэлэн үү? Амигийн багтаарсан. За бэлэн. За. За. Хөндийн охид хөхгүй. Тэр юу вэ? Хөндийн Охид хөхгүй. Амьтан байна. Хөхгүй л амьтан. Аа юу? Тэгвэл могой. Биш ээ. Могой би яахаараа хөхгүй дээ. Надаа биш дээ. Айгу дургүй. Надад байж болно. Та нар тэгвэл биш. Загас одоо бас тэгсэн байна шүү. Байхаач. Хөл хүн байгаа юу? Хөл мөлтөө л яваад идэм биш үү? Нааша цаашаа. Хөл мөлтөө шоргоолж царцаа. Том том том. Түүнийг одоо Шоргоолжны хөхийг би угаас харж байгаа болохоор мэдэхгүй. Шоргоолжны хөх мэт гэл нүрийн жалигтаа харж байгаа. Тийм, ер нь цаадханд ч угаасаа хөх байхгүй л байх л та угаасаа ойлгомжтой. Харин тийм шоргоолжны хөх хэзээ ч харж байгаагүй болохоор байхгүй байна. Царайн чамар юм боо мэд. Харин биш байна гэхдээ. Бөгсийг нь бол зөндөө олон удаа харж байсан. Энэ өглөө их эрт сэрчдэг юм аа да энэ нөхөр ер нь. Их эрт сэрээд л ядаргаатай дуугараад идэв шүү дээ. Хөхөө юу? Манай хүн чи арай сангийн сайд арай өөр дуугаар сэрдэг юм байна. Хөндийн охид хөхгүй хариулт нь хөхөө. Бараг тэр шиг л хөхөө. Арай бишээр. Хөхөөний дуугаар сэрж шít. Хэдүүлээ идээд идэв шүү дээ. Айгүй иддэг. Аа. Тийм, их иддэг амьтан. Их иднэ. Эцэг эхгүй л идчихдэг юм дөө. Амар амар. Үр л идчихнэ. Аа тэрний л одоо тэгэл эцэг эх мөн л доо. Оо зөв зөв зөв. Эцэг эх үр хүүхэдгүй. За энэ оньсогыг бол би өөрөө зохиогоогүй. Яг оньсогын ном дээрээс авсан байгаа шүү. Манай хүн өглөө хөхөөний дуугаар сэрэх арай анги. Болохгүй шоргоолжинд дуугараад. Өглөө болгон маань хүн насын сануулаад те. Зөө наслнаа. Дуугаар сэрээд шоргоолжны хөхийг тоолоод. Ямар амар сангийн сайд. Сангийн сайд юм уу энэ? Амьтны хүрээлэнгийн ерөнхийлөгч юм уу? За баярлалаа. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За сайд дахиж орж ирээрэй. Би бас нэг хөх мөхтэй юм бэлтжиж сууж байна. За. Йоо. Тэгэхдээ нэрээ хөхгүй болов гэхгүй юу? Үгүй би харин тэгээ бодоод идэж байхдаа хэсэг харсан шүү дээ. Тэр тэгэд мэдэгдэхгүй. Хүүх хайсан чи байгаагүй идэхэд бол нээрээ л байхгүй ч юм уу. Тэгэхдээ хөхгүй амьтан зөндөө олон байд юм биш үү? Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна, орой мэнд. Радиогоо унтраагаарай сонсогч оо. Байна уу? Байхгүй болчихжээ. Өө, Радиогоо унтраа гэсэн чинь утсаа унтраа. Утсаа таслаа. Окей, утсаа тасалж. За байлаа хамтран айлгчаа танилцуулаад үргэлжлүүлье. Зорилго бүхэн үнэ цэнтэй хур автомашины зээл Omni Capital. За тэгэхээр шинэ наадмаар шинэ автомашинтай аялмаар байгаа бол танд яг тохирсон боломж ирсэн байна. Omni Capital банк бус санхүүгийн байгууллага нь хур автомашины зээл аян зарласан байгаа юм байна. За хур зээлээр 200 хүртэлх сая төгрөгийн зээлийг 72 сарын хугацаатайгаар хамтран одоо хамтрагч шаардахгүйгээр зээлээ цагийн дотор шийдвүлээд автомашинтай болох боломжтой болсон байна. Наадмаар шинэ автомашинтай аялаарай. Omni Capital. За хамгийн шуурхай үйлчилгээ зээлээ ердөө 30 минутанд шийдвэрлэх боломжтой хамгийн уян хатан нөхцөл бүхий хур автомашины зээл гэж байна. Орон нутгийн харьяалалтай байсан ч таны автомашины зээлийг хамтран зээлдэгчтэй болон хамтран зээлдэгч шаардлагагүйгээр хамгийн шуурхайгаар шийдэж өгдөг юм байна. Улаанбаатар хотын 6 дүүрэгт нийт 10 салбар байгаа учраас өөр доргон салбар дээр очиж тэгээ зээлээ хамгийн хурднаар шийдвэрлэх бас боломжтой байдаг байх нэ. Тэгээ харилцагчийн хэрэгцээг бол мэдээж нэгт тавьдаг найрсаг байгууллага гэдгээр онцлогтой. Даахүрээ болон 22 авто худалдааны салбарт амралтын өдрүүдээр ажилладаг. Тэгэхээр автомашины зээлээ та өөрийн цаг завтаа тохируулаад амралтын өдөр ч гэсэн очиж шийдвэрлэж болно гэсэн үг. За бусад зээлийг ч гэсэн шуурхайгаар шийдвэрлэж өгөх юм байна. Дугаар барьж саасан зээл, бизнес зээл, үл хөдлөх барьж саасан зээл, ногоон зээл, автомашин барьж саасан зээл гэх мэт маш олон байгаа хнэ. За тэгээ Улаанбаатар хотод 6 4 нийтдээ 10 салбар байгаа учраас өөр дойрхон салбарт очиод зээлээ хамгийн хурднаар шийдвэрлэх боломжтой хнэ. Холбогдох утасны дугаар 72 77 82 82 72 77 82 82 гэсэн дугаарлаа холбогдоорой. Сошиал хаяг нь Omni Capital цэг MN гэдэг хавчлагаар гарах нэ. Баярлалаа хамтран ажилласан зорилго бүхэн үнэ цэнтэй хур автомашины зээл Omni Capital байлаа. За тэгээд дахиад бол хөх байдаггүй юм байна шүү. <laughs> За дараагийн хэсэгч байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? MC нэрээ хэлэх юм уу? Жинхэнэ нэрээ хэлэх юм уу? Аа, MC нэрээ хэлнэ шүү. MC-гээ хэлээрэй. За одоо юу гэх юм бэ? Бараг MC юм биш үү дээ? Бараг өөрөө MC. Бараг MC аа. Тийм байна, тийм байна. Бараг MC-гээ өгчөд болох юм байна. Аа тэгээ. За MC бэлэн үү? Чанцаагийн багт орсон. Бэлэн бэлэн. Аха. За хаян хаян хормойтой, хар хурган малгайтай, цайрга цайрга биетэй, цагаан хурган цамцтай тэр юу вэ? Хаян хаян хормойтой, хар хурган малгайтай. Цайрга цайрга биетэй, цагаан хурган цамцтай ах нэ. Амьтан юм уу? Амьгүй. Хар хурган юутай гэсэн бэ? Хар хурган малгайтай. Амьгүй гэсэн үү тий? Амьгүй амьгүй. Амьгүй зүйл юм байна. Ургамал мурмал. Үгүй. Би тэгвэл хэлээд өгч ургамлын аймаг байна. Аа. Үүл юм болов уу? Үүл ээ? Биш. Үүл биш. Оо та ямар зөв хариулт юм шиг хэлдэг юм. Үүл ээ. Өвөл гэж сонсохгүй юу? А өвөл үү тэгвэл биш. Үгүй үүл үүл үүл. Тийм аль алийг сонссон. Аль аль нь биш гэнэ өвөл нь ч биш үүл нь ч биш гэнэ. Аха. Хаян хаян хормойтой. Тэнгэр. Хормойтой, хар хурган малгайтай, цайрга цайрга биетэй, цагаан хурган цамцтай. Энэ цамц мамц нь хааяа нэг хэртэнгүү болцсон байдаг л юм. Тэнгэр од сар биш үү? Биш. Сар хааяа харласан Үнэнгээсээ хиртсэн байдгийг. Яг үнэнгээсээ. А заваарч болдог зүйл юм байна тий. Хиртэж болдог зүйл. Хиртдэг тэгээ аваад угааж муугаа. Энэ 10 жилийн маань цагаан цамц биш үү? <laughs> Формын цагаан цамц л ийм асуудалтай болох юм тий. За юу юм болоо? За одоо нэг хувилбар хэлчих тий. Цаг бол дууссан шүү дээ. Хар хурган малгайтай. 3 2 1 1 Өөрөө тоолчихсон тий. Yes, нэг тэг. Ашгүй цаг чинь дууслаа. Ингээд би явъя даа гэж. Аа За баярлалаа баярлалаа. Бороо мороо биш үү? Биш биш. Бороо биш. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Шороо биш. Шороо ч биш. Шороог бид нар угаахгүй шүү дээ. Үгүй хэртэй болох процесст нөлөөлж байгаа болохоор нь. Аа үгүй бороо шороо аль нь ч биш. Түүнийг яг бодитоор бид нар авч угаана. Бодитоор. Яг Би за одоо надад байдаг юм уу ер нь надад байдаг зүйлүүд тэр. Чамд байхгүй ч гэсэн чи тэнд бол байж л байсан. Юу гэсэн үг юм бэ? Тэрээр чамд байж л байсан гэсэн үг. Эхийн хүй. Хүүгээ барьж угаагаа л гэдэг. Өсөө чи гэр гэдсэн дотор угаана штэ. Үгүй. Байна уу? Байна. Оройн мэнд хоёроо. Оройн минь хэн холбогдсон бэ? Ханх байна уу? Тийм байна уу? За Ханхүү. Тийм байна. Мөн байна. Мөн бай, тэр минь ороод ирлээ. Данч. Ажлаа дараа тарж явна уу? Аа харих гаа болоогүй л. Аа за. За тэгвэл нэг оньсого гэлз болч. За бэлэн үү? За. Бэлэн. Өөгүй сайхан юмаа өлгүүр түлхэж чадсангүй. Тэр юу вэ? Өөгүй сайхан Юмаа өлгүүр түлхэж чадсангүй. Амьтан юм амьгүй юм уу? Аа бас л завсрын л юм байна. <laughs> Амьтай ч амьгүй ч. Өлгүүр түлхэж болсонгүй. Өлгүүр түлхэгдэхөөргүй. Амьлуулаас амьлуулж болно сайхан асарч тойлоод. Аа? Тий. Үхүүлүүлээс үхүүлчихэж болно. Цааш нь харуулчих болно. Амь орохоос нь өмнө. Тий, амь орохоос нь өмнө идчихэж болно. Одоо байхгүй байна. Тэр толгойг нь эргүүлээ те. Утгаар нь байхгүй болгоо. Яг амь орохын өмнө бид нар цааш нь харуулчих бас болно. Тий. Дотроо Цааш нь орч болно босуу. Тий. Амар ч тайруулын таван дээр л хусчихдээ ч цаадах ч ирсэн. <laughs> Өөгөөр эхэлсэн юм байна. Өөгөөрөө. Аа. За гутал гам голгол идчихлээ шүү дээ. Өөрөө бол зөндөө идсэн тий. Өөх. <laughs> За. Хариулт нь өндөг байсан юм аа. Өндөг, өндөг. Өндгийг амь орохоос нь өмнө хаглаад идчихвэл яаж орох вэ? Тийм ээ, тийм. Тийм. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрөөд баяраа. Баяртай. Баяртай. Дэгдэхээ байж болно шүү дээ өндөг бас. Тийм шүү дээ, болж болно, өсгөж хөгжүүлж болно, өсөхгүй ээж болно, идчихэж болно, идэхгүй ч ээж болно. Тэжээж болно, тэжээхгүй ээж болно. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Таных дээр ихчээ оймс юм биш үү гэсэн байна. Цагаан оймс. <laughs> Дагин даруулцсан уу? За дараагийн сонсогч биш ээ. Байна уу? Байна уу? Орой минь хэн холбогдсон бэ? Орой минь сайн хоёр хацрын хонхорхой байна. Хацрын хонхорхой наано. Хацрын хонхорхой. За хацрын хонхорхой бэлэн үү? За бэлэн. Амжил. За урт хүн уландаа үсдэг танаа хоёлоо. Аа за наадах чи. Аа Урт хүн уландаа үстэй. За Нэлээн урт гэсэн. Тэрээр олуула шүү. Ганцаараа байхаар бараг л хэрэггүй шахалчдаг юм да. Олуула. Ганцаараа хэрэггүй, олуула хэрэгтэй. Тий, Тэгээ олуула уландаа үстэй урт зүйл. Урт хүн тий. Сормуусны будаг. <laughs> Биш. Амьтай юм амьгүй юм уу? Амьгүй. Тэрээр жоохон хатуу материалаар хийгдсэн. Сойз. Аа. Сойз. Сойз бол дангаараа шүдээ угаач нөхөө. Олуула. Олуула хэрэгтэй. Үсээр хэлээд байгаа юм байна тий. Олуула байж ээж л болно доо. Ямар сонин. Энэ ихчээ бид нар хэрэглэдэг юм уу? Бид өө хэрэглэдэг штэ. Хэрэглэдэг. Баад одоо монгол хүн л бол ямар ч нэг удаа гартаа бариа үсцэн л. Гаанс уу. Үсэхгүй штэ. Үнэхээр үстэй гэдэг. Гээгүүгүү тамхи чинь тэгээ сайхан ингээд Үгүй. Үнэхээр олуулаа нийлж ийж ингээд юу яадаг байхгүй. Тэгээ түүнийг тоолдог бас бид. Бөөс. Тоолж бас багцаалднаа. Бөөс биш үү? Амьгүй гэсэн. Үхсэн бөөс толгойд. Үгүй толгоон дотроос бөөс түүхэл. Үгүй. Ямар хэцүү юм бэ нааш юу яах. Ямар Олон хэцүү нийт вэ? олон нийтээрээ байж ээж тэд нар маань үүрэг нь гарна. Хатуу. Хатуу. За ер нь бол модоор хийгдэнэ. Модоор хийгдсэн зүйлээ. Тийм ээ. Би бүр аягүй төхөөлж өгч байна. Модоор хийгдсэн. Модны нөгөө унадаг нөгөө юу цагаан юм болов? Гү гү гү. Заримдаа нялх балчир хүүхдүүд унаа тэрэг болгоцсон унаж л яваа харагддаг юм. Модон морь. <laughs> Урт одоо нам модон моригоо урт хар хүн гээд төсөөл дөө. Юу байх вэ? Хүүтэхээр яг тэр үйл явцын үед хүүхдүүд Харин тэгээ уурга биш үү? Уурга биш. Ташуур. Уурганаас өөр юу? Ташуур, ташуур. Ташуур богинохон байна. Үгүй аа урт хийж болно шүү дээ. За. Хичнээн метр ташуур хийх гээд байгаа юм. За хувилбар байна уу? Тийм үү? Урт. Байдаггүй. Байдаггүй юу? Байдаггүй. Ингэж дөхүүлээд байхад байдаггүй. За нах нах. За. За оройг сайхан өнгөрүүлээрэй хонхорхой. За баярлалаа. За. 88 унтай гэрий чинь унь байлаа. Унь байлаа. Унь. Унь. Одоо ойлгогдож байна уу? Үгүй би энэ хариултыг хүлээн зөвшөөрч чадахгүй. Уйн л штэ ердөө олуулаа байдаг гэж хэллээ. Модоор хийдэг гэлээ. Үгүй олуулаа байдаг гэдэг чинь тэр чинь ямар нэг тусдаа нэг л уйнд хаалгаж байгаа үстэй. Багц уйнд хаалгаагүй үстэй. Уйн олуулаа байж ижил гэрээ тогтоо штэ. Үгүй штэ. Нэг гүнтэй гэр харсан уу чи? Үгүй үгүй. Уйны За одоо маргалдаад нэмэр авахгүй уйн бол уйн. Хамаагүй. За хариулт одоо хэлье. Хэлэхгүй. Би уус хэлээ үсч чи. Дэлэх за энийг бол харсан уйн байсан. Хүйтэн байж хүйтэн даахгүй байж гэдэргээ харж ар дээр ургана гэдг нь чих байлаа. За хаян хаян хормойтой хар хурган малгайтай цайрга цайрга биетэй цагаан хурган цамцтай гэдг нь гэр байсан юм аа. Гадна цавгийг авч угаадаг бахны гэрийн бүрээсээ авч угаадаг штэ. За энийг таацсан дуун тэнгэр сүүл нь газарт гэдг нь хонх байсан бахнэ. Тэр тэгтээ тэнгэрт хүрэхгүй. Хүрнэ хүрхүргийг бол том хонх хүрнэ штэ. За том байвал бас сууж болох тий. За баярлалаа энэ хүрээд нэвтрүүлгийн өндөрлөе. Студид хөтлөгч Ханцаа амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хүнс комплексийн Smoked Andra Bacon зорилго бүхэн шинээр танилцуулаад мөн зорилго бүхэн цэнтэй хур автомашины зээл Omni Capital байлаа. Үргэлжлүүлэн шар шуур нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.